байна. Ингээд дагнагийн балконы заваарсан байдал. Гясгээл охины тоглоом ингээд заваарчдаг. Тэгээ манай хүүхдэд тэгж тоглоом ер нь их авдаггүй. Бага тоглоомынхаа талыг ялгаж даалт хийгээд хэсэг хугацааны дараа гаргаж ирэхээр шинэ юм шиг баярлдаг. Тэгээ одоо бол зарим нь бас арай л тоглохооргүй болцсон байгаа учраас ялгаад хүнд өгөхөөр бэлдсэн. Тэгээ нөх хүмүүсийн зөвлөгөөг дагаад охинтойгоо ярилцаж үзээд өөр нь сонгуулах гэсэн боловч. Маар байна уу? Хадагсмаар байна. За энийг өмсөх үү? Өмсөсөө. Одоо энийг яах юм? Энийг аван бас. Миний шивэд юм өгсөн. Нистижиг. Энийг яах юм? Авна? Энэгээр чи тоглолт юм уу? Тоглодог. Би нэг дүү асгаж тоглодог. Хиний дүү болох тань? Миний дүү. За. За энэ яах? Би нэг бүх найзуудын наам нь ингэсэн. Энийг ваад арилахгүй л шүү дээ яах вэ? Би нэг хадагсмаар байна. За энийг хадгалмаар байгаа юм те. Хадаа миний мөн. Энэ яах вэ? Аван. Хин ч бас бүүн хаагүй шүү дээ. Гэтэ зүгүүрээ би нэг аван. Энийг үү? Энэ доотлын хараа ингээ шармаар болоод амар алдсан юм шүү дээ. Вахас. Өмгийн юунд ашиглах юм? Энэ урагч ч өмгийг хогийн савнд хийж. Биний нэг хитэн настай тоглодог байсан. Наадах чи миний бугуучтай авна шүү дээ. Ээжээ нэг. Ээжээ нь хоёус нэгт. Би там нэг юм бисгсэн. Би өөртөө бисгсэн. Хоос юм уу дээ Тий. Самыг маань олохгүйсэн чинь энд авчираа тавьсан байж дээ. Үгүй наадах чи өөрөө энд байсан. Өөрөө хөлөө ураад өрөөдөрсөн гэж юу? Тий. Чи авчираагүй юм уу? За чамаас асуувал чи бүх юмаа л авна гэх юм бэ шүү дээ. Энийг яах юм? Авис. Яа, энийг чи би чамайг тоолж байгаа гэж хараагүй. За энийг яах юм? Наадах чи шинжээсээ баяр осохоор энэ дээр дүүдэг мэддэг. Тийм л дээ. Энэ балконы өрөө яг хогийн сав шиг байгаа. Энд чи хог хадгалдаг газар биш шүү дээ. Энд чин гоё юмаа эмээх зэгстэй байгаа тоглоом тоглодог өрөө. Тэг ингэ чи ийшээ хартаа. Ямар муухай замраагүй хог юм шиг ингэ заваа тавьчихсан юм бэ. Тэгэхээр чин би энэ хог юм байна. Тэгэхээр яах нь вэ? Юмаа эмээх зэгстэй тоолж чадах уу? Чадна гэвэл би үлдээ. Чадахгүй гэвэл би хаяна. Энийг яах юм? Наадах чи харуу гэдэг. Энэ альчуурнууд яагаад энэ дотор байгаад байгаа? Мэдгүй. Та мэддэг юм байна уу? Таахгүй. Энэ минь юу вэ? Энэ гэрэлний морь зорж явж явах шиг. Энийгээр яад юм? Наадах чи өөрөө байж ш. Энэ гэрээс олдохгүй байсан юмнууд ингээд чиний тоглоомн дондоос гарч ирд юм шүү дээ. Энэ миний тойл явж гин. Яг энэ тоглоо. Та энийг минийг осгоч ш. Би юу гэж хэлсэн санахгүй байх юм. Энэс чинийг осон ингэсэн ш. Хизээ? Хата. Жохон байж гад. Тийм үү. Та энэ бас хийж масахгүй юу? За би санчлаа. Гэхдээ энэ айгу аюултай юм байна хөөхд тоглоход. Энийг зүсэх юм уу? Тийм тухайн би нэг далт хийж за. Хүүе чи энүүгээр яах юм чи бүр жоохон дээр хэлжсэн юм шүү дээ. Бүх тоглоомнууд нь зүсгээд жоохон маамаа ингэж тоглолтыг. За. Та мэдээгүй юм. Мэдээ. За энэ тавчиг дахиж өмсөх үү? Надаа багтцсан. Багтцсан тий? Хартаа. Дэгжин байна уу? Дэгжин байна уу? Дэгжиний гэсэн үг чим гой байна гэсэн үг штий. Хүчээ хаанаас сурсан? Дэгжин гой ганган гэж юу? Яг гой үг хэлж штий. Хаанаас сурсан? Өөрөө бодши. Покерын ч дооч явчих шиг. Хизээ ингэж тоглолтыг штий. Бэжи ингэж тоглолт покероор. Ингэж тоглолтог басгүй юу? Тэгээ наад хараа чи тоглох юм уу? Тоглосон. Хоёулаа яг одоо тоглохгүй тоглоомоо нэг уутан тийгээд түр далт хийч. Тэгээд хоёулаа буцаагаад тэр өрөөнд хийчээ. Хизээ надаа энэ хэрэггүй. Тогломоор санагдах юм бол хоёулаа тэр өрнөөс буцаж гаргаад ирэх үү? Гойж гин. Чи яг одоо өнөөдөр л тоглохоо аваад үлдчих. Би нэг авахгүй. Би одоо бараг чиний ажилтан уу? Та миний багш үү те?
Тэгээ би ямар ч лсэн би чиний зарц юм уу чи яагаад өөрийнхөө тоглоомыг өөрөө зэгцэлэхгүй байгаа гэдээсэн чинь манай охин зарц гэдэг үг сурцсан. Юм л болохоор би таны зарц юм уу л гэдэг байгаа. Ингээ бүтээгүй учраас хуучны арга ашиглаад би өөрөө дахиад ялгаад даалт хийхээр бэлдсэн тоглоомод байна. За ямар ч гэсэн тоглоомуудын цөөлцөн тэгмэд хамаагүй хөглөрсөн ч гэсэн арай дээр болсон. За ингээ хөөгд хүртэл юмаа зэгцэлэхээр ингээ араас нь баяр хөөртэй сэтгэл санаа нь таатай байгаа нь олж мэдэгдэж идэв. Бас яг гэр сэвэрсний дараа хүүхдүүд айгүй дуртай байдаг шүү дээ.